Зохиолыг бичсэн Жэ Жаргал, зохиолыг уншсан Туул Синди, Эмэ Хайчев. Нэгдүгээр хэсэг. Радиогоо чихэндээ наан амсгаагаа төгжих шахам мэдээ сонсон суух мажиг хөгшний ансаг чийг даасан харагдана. Гартаа барьсан транзисторын илэгдэж хуучирсныг ажвал энэ хөгшөнтэй цөөн биш он жилийг хамт өнгөрүүлсэн нь илт. Радиогоо орныхоо хөл рүү хайш яашхан тавьчихад хөгшин өрөөний баруун хойд болонд байх жижиг бор авдарлууга мөлхлөө. Сонсё гэснээ сонсч чадаагүй бололтой. Бор авдрынхаа өмнө сөхөрч суугаад мажиггүй буурал тэргүүндээ алга хавсран мөргөж эхэллээ. Хоёр хон 11 илээчхвэл 6-аа тайга тулах энэ буурал давхар хаалгыг эвдчихнүү гэлтэй балбах чимээг ис анзааран зөвхөн бурхадтайгаа хамт байх акшн. Хүн минь сайн барилдаасай химээ сүслэн залбирч суугаа нь энэ. Радиогоо сонсоод сайн сууж байгаарэ гэд эмээдээ үнсүүлж бурхандаа мөргөөд гарсан зээгийнхээ араас залбирхаас өөр чадах юм алга гэж хөгшин өөрийгөө чамлах. Хоёр гартаа барьж ирсэн ууттай жаахан хүнсний зүйлээ шалаар нэг тарааж шидчгээд хаалгаа онгоолгоод өгчихгүй маа дүлийн хөгшин чинь гэж хараал урсган тачигнах охноо орж ирснийг мэдсэн шинж алга. Алтан медаль зөөчгээд инээмсэглэн ирж яваа зээхүү зөм бэлгэн харагдаж бурхны ивэл бүх биеэр нь гүөх мөчөд түүнийг хажуу тиш унтал шүргэхэд мажиг хөгшин давхийн нүдээ нээлээ. Хаалга онгоолгоод өгчихгүй үхснээ хийгээд ээдгийм бэ химээ нүдэн гялалзан шүл сүсжүүлэх махлаг бор хүүхэн бол түүний ганц охин цацар. Газар тулан босоод гэм хийсэн хүүхэд адил зогсох хөгшин охиносоо харц буруусгийн дайлтчих нь элэг эмтрэм харагдана. Ашгүй цацрын ааш хормын зуур өөрчлөгдөн дуун зөөлрлөө. Хүү гэхээ араас залбирч мөргөөд байгаа мод аяж минь гэхэд аль хэдийнэ муу модон орныхоо хүлд очоод херсэн туулаа шиг хулмганан суух хөгшний дух тэнийх шиг боллоо. Миний бор хүү юм дуулгахдаг шүү. Ээж нь үүрээр жаахан дуг хийхдээ хүүгээ медаль зөөчихсэн дэнхий тэлгүүгээд ирлээ гэж зүудэлсэн. Би чинь зүудэлхээж болсон амтан байгаа гэд охин руугаа аргадангүй харц илгээлээ. За за юун зүудтэй мантай хувцас өмс чандаг одоо хүрээд ирнэ. Цацрыг ингэж хэлэхэд мажиггүй дотор харанхуйлаад иржээ. Үгийг нь нис дагвал юу болохыг мэдэх хөгшин эвхээсээр нь сэмэртэл хадгалсан бор минчүүн дээлээ хэдрэхтээ ханцуугаа олохгүй салагнав. Яач хаад дээлээ өмсчих чадахгүй бээцрээд байгаам дээ гих цацрын тээршилсэн яншилттай зэрэгцэн хаалганы хонх дуугарлаа. Оо, миний хайрт яасан хурдан ирэв? Хайрын дөнгөд сая орж ирлээ. Миний хайрт халуун юм уу хөө? За, цай цуу яах вэ? Яасан? Одоохон гиснээ ээжийнхээ дэргэд очоод цацар. Ээж минь дээ, та чинь бас юугаа гөлрөө зогсчих вэ? Охныхоо уцаартай энэ дуунаас бондгосхийн чочсон хөгшин зээгийнхээ зургийг өвөртөө хийчгээд насаараа намжлан залбирч ирсэн говийн лаа бурхандаа өмөлцөн байж хідэнтэй мөрөглөө. Амандаа тарина бовтнон дотогшоо мэгшүүлсээр үүдрүү гэлтрэв. Нисконгоцны буудлаас шууд төрийн ордонд очиж ингрээ гавиатын тэмдгээр милаалгаад юсэн хөлд цагаан туугийн дэргэд зогсох зөм бэлэг эмээгээ битүүхэн хайж байла. Ээж нь чандагтай цог ирсэн цэцэг барай зогсож байгаа харангуута эмээгээ гертэ үлджээ химээн бодсон ч та нарыг бодвол төрийн ордонд би дуртай цагтаа орох эрхтэй хүн дээ гээд жижигхэн улаан үнэмлэхээрээ гайхуулдаг болохоор Азийн наадмаас аврагын шагнал хүртсэн зээхүүн эмээгээ ороод ирсэн байж магадгүй химээн гойрцсон хэрэг. Одоо л хүүгийн минь хэрэг гарах нь дээ. Баяр хүргэе. Гиснээ чандаг маг инээн зүүн бэлгийг чангаа гэгчин тэврэв. Дэрэгдэн зогсох ээж рүүгээ инээмсэглэн очиж үнсүүлэхдээ хүү. Эмээг дагуулад ирэхгүй яасан? Химээ гомдлолж амжлаа.
Хүч хөдөлмөр авиас чадлаа гайхуулан эх орныхоо нэр алдрыг твдээ дурсгасан аваргуудыг хүлээн авах ёслол өндөрлөж гэрийнхэнтэйгээ хөөр баяраа хуваалцах мөч. Зүүн биелэг багштайгаа зургаа татууллаа. Багшийнхаа талархал хайр дэвсэн үнсэлтээр дахин милаалгаад ээж дээрээ очлоо. Хідүүлээ шууд хооланд орох уу? Чандгыг ингэж хэлэхэд цацар хажуугаас нь ударснаа. Гуруула хамт зурга ахуулъя химээн хүүгээ аргадангүй хэлэв. Тэгье ээжээ. Ээж хүү хоёр хид хідэн янзаар зурга ахууллаа. Харин эндээсээ шууд хооланд орох саналыг истон. Гэртээ очио. Хаан очиж хоол идэх гэж химээн зүүн бэлэг нухацтай хэлсэн нь чандгын толгоо дээр ланту буухтай адил хүнд хатуу сонсогджээ. Тэрээр гэртээ очоод нөгөө хөгшнө асуундаа. Айгүй бол хайж ийш тийшээ гүйвэл яах юу гэх болж байна химээн айдастэн зогссноо. За ихэн юм болохоор энэ мэдэж байгаа биз гэж өөрийгөө тайвшруулав. Элдвийн юм ярьж асууж огт хамаа намаагүйгээр ээр хээжигээ сугдан алхах зүүн бэлэг имээдээ медалаа гавиатын тэмдгээ үзүүлгэсэн гэж яарсаар төрийн ордны ёслол хүндэтгэлийн өргөнөөс гарлаа. Машин зогсонгууд бууж төрүүлэнгүйсэн хүүгийнхээ араас цацар. Миний хөө зүүн бэлгээ химээн дуудсаар араас нь шогшох айдав. Түлхүүр байрсаар амсгаад гарч ирсэн ээжээсээ. Эмээ гэртэ байхгүй мө? Хаачсан бэ? Гэж уцаардангүй өнгөөр асуулаа. Хаалгаа онгоох гэж түлхүүрээ буруу харуулан хийж мөнгөнсөн цацар. Эмээ ядраад байна гэд улсын совилэлд явсан. Удахгүй ирэндээ минийхүү. Гэж залхахдаа тайван байхыг ихэд хичээв. Эмийнхээ өрөөнд оронгуудаа хувцаа тайлж орон дээр нь тавиад бурхны өмнө сүхрэн суусан зүүн бэлэг зөндөө удаан залбирахдаа эмээгээ бүр их санаж өгүүлжээ. Эмээ хизээ ирэх юм бэ? Хүүгээ дахин ингэж асуухад удахгүй. Минийхүү нааша суудаа. Сайхан сайхан ол хийчихлээ гэж цацар галтгооны өрөөнөөс хэлэхэд зүүн бэлэг хариу дуугарсангүй. Эмээгийнхээ бурхны авдран дээр алтан медалаа эвтээхэн тавиад гавиатын тэмдэг гэлэлзүүлсэн пиджака орны толгойн тушаа өлгөв. Эмээ минь орж ирэнгүүтээ хараад ямар их баярлах бол. Зүүн бэлэг ийм бодоод галтгооны өрөө рүү орлоо. Зүүн бэлэг ээчтэйгээ сүүлд суусан чандахтай төдийлөн ойр дотно биш огт танихгүй хүн шиг царайлдаг. Яагаад гэвэл ээжийнхэн сонгоц суусан нөхөр хүүд огт таалагддаггүй учраас хизээнээс түүнд нүүр өгөлгүй өнөөг хүрчээ. Ер нь зүүн бэлэг тэр хоёрыг нэг их тоохгүй өвөр дээр нь өссөн эмээгийнхээ өрөөнд бүгж хоёулаа гангар гунгар хийж суух нь сайхан санагдах. Эмийн эзгүй энэ үед ч зүүн бэлэг тэр хоёроос хүндий хിവэрэл байлаа. Эмийнхээ өрөөнд ороод чимээ аниргүй болчихно. Урд үрдийнхаас илүү хүндий байх шиг санагтахад чандаг. Чиний хүү чинь юу бодож, юу төсөөлж байгаа бол химээн өглөн. Хоёрдугаар хэсэг. Радиод өгсөн ярилцлага телевизээр гарсан нэвтрүүлгийнхээ бичлэгүүдийг эмээдээ сонсгож үзүүлэхсэн гэхээс зүүн бэлэг яарч байлаа. Совлилд явсан эмээгээ хоног тоолон хүлээж байтал сар гаруй хугацаа өнгөрөв. Эмээ минь ирэх дөхөж байгаа да химээн бодох зүүн бэлэг ингэрт нь гавиатын тэмдэг гэлэлзэх биджак руугаа байн харна. Хаалга чагнан зарим шүн унтаж чадахгүй өглөөтэй залгоно. Яагаад ийм удаан хугацаагаар совлилд явсан бол надад ярих л ёстой доо. Тэгээд ч миний эмээ өвдлөө гэж хэлж үзээгүй хүн дээ. Хүүгийн сэтгэл хөндөрлөөд нэг л тогтворгүй байх болов. Сарын дараа дэлхийн аваргын цомын төлөөх тэмцээнтэй ухраас зүүн бэлэгт чөлөөт зав олдсонгүй. Шууд бэлтгэлдээ гарчээ. Намрын дунд сар талдаа ороогүй уулын орой цагаан малгай духтуулсан мэт цав цайна.
Урд уулын бэл өгсөн дурайх зам уламж тодорсон мэт харагдана. Мажиггүй сарвчлан зогсоо харагдана. Машин тэрэгний бараа гэж алга хэмээн хөхшнийг шүүрс алтхаад хажуудах үсхөөрн ширэлдэн баарцаглаж ноолорсон хар нохоо сонсвуу гэлтэй сүүл шарван эрхлэх айдав. Төвнөө муутайхан их нар үүд нулимсаа шудран байж, алга хавсран залбирах хөхшний хойн өмнө нь гарч, оцоон сув хар нохой мажиггүйг хаашаач явсан даган шогшож, хань бараа болсоор 3 сарын нүүр үзжээ. Ганц охноос минь илүү намайг бараадах юм да. Банхрын минь сүүл дээшээ үсэн сорлог сайхан байгаа. Миний зээхүү хүрээд ирнэ. Медал авлаа, гавьяад цолоор шагнууллаа гэж ирээд эмээгийн борхууг мөн чих магтаж ярьж байна да. Энэ араа жавар. Сайн сайнгээд сахлыг нь будаж саймширж толгоог нь илж гүгээд байсан тэр инх бэлэгч нь өөр хүүхэнтэй суучихсан. Энэ хүүхдийг гаргахгүй. Эсвэл би үхэж та нарыг амраагаад үгүй л дөө. Гээд үсгэцгээ зулгаан хашгачих охиноо аргадах гэж тэврээд авсан биш. Шууныхаа хоёр суцыг тас хазуулсан мажиггүй. Ээж нь өөр өөр овоглоод авъя. Миний охин ямар ч байсан наад хүүхдээ төрүүл. Хүн шиг хэрэгтэй үнтэй юм гэж хаанч байхгүй шүү. Мажиг хөгшин ингэж гуян говьшсаар байж зээхүүтэй болсон. Дамб даржаагийн эдсийн буудлаас зодвийн тарлан үнэний сүүг зөөж угчсаар байгаад зээхүүгээ ой хүргээд авчээ. Хүн дөнгөж хөлд ороод өхөөр дөмхөөрхөн болж байлаа. Энэ үед цацаар би энэ хүнтэй суухаар боллоо гэд дүүрэн шивээстэй зургийн цомог шиг биетээр дагуулад ирсэн нь чандаг. Энэ чинь хань болох хүн биш байна аа миний охин гэж охиноо гэсэн сэтгэлтэй хэлснийхээ төлөө. Яах гэж миний хайр дурлалд оролцож хоройд аган бэ? Наад зулбсахтай чинь хамт гаргаад хайчхан шүү. Гээд шалны мод далааж ирээд дайрсан охиндоо дахиж ам нээхгүйгээр шийджээ. Зөмбилгийн төрсөн өдрийг эмээгээс нүүр тоох хүн байгаагүй. Нэг ой хүрсэн хүүдээ хадгаламжийн дэвтэр нээлгчгээд эмээхүү хоёр хоорондоо ганганалцаар гэртээ иртэл үүдэнд нь «Сайн байна уу та? Юу хүүхэд үүрээд явж байгаа юм бэ та?» гээд сайхан цагаан залуу зогсож байлаа. Энэ хүн бол зөмбилгийн аав инх бэлэг байлаа. Эвлүүлж хэлэх гэж зөндөө зүдэрсний эцэст охноо гэсэн сэтгэлдээ чангаагдан өргөж авсан юм аа. Өөртөө хань хийж гар хөлийнхөө үзүүрт зарах гээд химээн мажиг хөгшин худал залжээ. Америкт ганцхан жил болоод ирэхэд эхнэр нь өөр хүнтэй суусан байлаа. Инх бэлэг гондол харууслаар дүүрсэн сэтгэлээ тээсээр цацарт ганц үг хэлэлгүй гарч явжээ. Мажиггүй түүний хойноос минийхөө ирж байгаарай гэж хэлмээр байсан ч охиносоо айгаад чадаагүй гэдгийг зөмбилгийн аав мэдэрсэн байлаа. Хүү минь эцгийгээ мэдэхгүй танихгүй шүү дээ. Гэхдээ өсч үндийх тусмаа эмээ би яагаад таниар овгладгийм бэ гэж шалгааж намайг хэлэх үггүй болгохоо болсон байнлээ. Нэг удаа намайг мөрж ихтэйгээ ам мурихдаа надаас хүртэл миний аавыг нуух гэж ядаж явдгийг чинь мэднэ гэж хэлсэн юмдаг. Эцгийгээ гадарлсан байхдаа минийхүү. Хатан гэртээ очихоосо өмнө хүүгээ эцэгтэй нь уулзуулчихвал миний хэрэг бүтхэн тэр. Банхар сөнгөтж царигсан хоолоогоор хуцхан хоолны цаг босныг мэдэгдэж байгаа санаа гэдгийг мажиггүй мэдэж байсан мөртлөө зам харуулдан суусаар л байлаа. Эмээ нь хугацаагаа сунгуулсан гинэ. Сувилал нь аятайхан байгаа юм байлгүй. Одоо минийхүү дэлхийн аврагын цомыг өөрчлөөд ирэхийг бод. Бэлтгэлээ сайн хийгээрээ. Азийн аврагад 30 саяыг өгч байгаам чинь дэлхийн авраг болчихвол 100 саяыг атгнаа л гэсэн үг. Бид хоёр энэ муу байрыг сольж томруулах санаатай.
чанд гахч нь шин хороолол руу нүүмээр байна. Орчноо соли хаан юунд амьдрах чинь хүртэл хүүгийн нэр хүндэд хэрэгтэй шүү гэд байгаа. Сарын өмнө ээжийнх нь хэлсэн энэ үг зэвүүн, бүр зэвүүн санагдана. Зүүн бэлэг цорхрон уйлмаар байлаа. Дэлхийн аврагад оролцох эрх авсан түүний ярилцлага зурагтайгаа сонины ихний нүрэнд гарчээ. Эмээ минь ямар их баярлах бол. Эмээ нь мэдээд байсан юм аа гэдэл зөндөө их баярлах байх та. Зүмбилэг хөгжмөө чангалснаа өөрийн зураг ярилцлагтаа сонино байраад буудан дээр тухлан суулаа. Тэрээр нүдэндээ итгэсэнгүй. Зүмбилэг нүдэ арчиж байгаад дахин дахин харлаа. Эмийнхэн зураг яа харахгүй мөн. Гэрэл сүүдэр гарчгтай сонины 13 дугаар нүүрэнд нийтлэгдсэн сурвалжлагыг дуустал нь уншлаа. Миний хүү алтан медаль авсан байна. Эмээнийн ар ажавар сонссон. Миний хүү утахгүй давхиад ирэх байхаа. Эмээгээ энд байгааг мэдэхгүй л дээ. Гэхдээ эмээгийн хүү чинь зүүн савинтай мундаг ир байгаам гэсэн байжээ. Эмээгийн нэрийг огт бичээгүй байлаа. Эмээ, та яагаад энд ирсэн бэ гэж сурвалжлагчийг асуухад энэ тухай яриад дэмий хүүхэ хэмээн эмээн хариулжээ. Нулимсаараа өөрийгөө арай хин тайдхруулсан зүмбилэг базаж шидсэн сонингуудаа тэнийлгэж эвхэн халаасандаа хийгээд хүрмээ шүүрч аваад гарлаа. Гомдож шархалсан сэтгэлийг нь илааршуулах гэсэн шиг баяр хүргэе, танд юугаар туслах уу? Химээн өгцсөн улсын халамж үйлчлэгээний газрын ажилтнуудын ээлдэг сайхан зан харилцаа зүмбилгийг нилээд тайвшруулжээ. Заавэц юу гэж хэлэх үү? Мэдхгүй гэвэл яана гэсэн асуултанд ээрэгдэх цаур эмээгээ олохгүй уулзаж чадахгүй бол гэх айдас нь алга болсон байлаа. Дэлхийд нэрээ дуурсгах гавьяат гэсэн гарчигтай сурвалжлаг нүүр дүүрэн инээсэн өөрийнхөө гэрэл зурагтай үрчээсэн сонин гаргаж ирсэнэ. Та нар надад туслаарай гэснэ зүмбилгийн хоолой зангирав. Энэ хүний авог нэрийг тодруулж өгч надад туслаач гэд өөртөө дээлдэхгүй бөмбөрч ирсэн нулимсаа алгаараа арчлаа. Түүнийг өрөвдөж хайрлсан харцаараа заа гэдгээ илэрхийлсэн бүсгүй цааш эргэж ширээний ард компьютер дээрээ очлоо. Бүсгүйг дагуулан харах зүмбилгээс ширвээтэж буй нээлт холхоон зогссон бүсгүй. Төдвийн мажиг харж асрах хөнгөө учраас холын хамаатан гэх эмэгтэй нь асрамжийн газар хүргэж өгсөн байна. Химээн учрыг аль хэдийн ойлгож мэдсэн бололтой доош харан сулхан хэлэв. Энэ хүн чинь миний эмээ, харж асрах хүнтэй хүн. Тэр нь би байна. Миний авог, мажиг гэж чанга хэлснэ зүмбилэг эргэж харалгүй гараад явжээ. Хоёрдугаар хэсэг төгсөв. Гуравдугаар хэсэг. Цасны жавар хайрч мойныч тахилсан хідэн хуруу нь хоорондоо эвлэж өгөхөө байсан хэдийч эрхээр шаламгай гэгчэн эргүүлэн нүд салгалгүй зам харан суух мажиг хөгшний нүдэнд зэрэглээ татах шиг. Зам ойртож холдоотж байх шиг. Салхинд осхруутаж улцайс нүднээс нь урсах нулимс бүрхээд болж өгсөнгүй. Нүдээ дахин дахин шударч... Энэ муу банхар бас юуж үзхээ болж дээ. Машин, цаан чин машин ирж байна гэд босч аминдаал яран алхах айдлаа. Ойртон ирж яваа машиныг хизээ хонь харав бололтой банхар тасралтгүй хуцав. Миний нүд чадал хоёр чиний хээс дээр юм гэж. Чимээ өгчгөж чадахгүй банхар чиний хэрэг надад ёор алга. Миний хүүч мөндөө мөн гэж үглэн суман тусч бүдчин сөхчин зам тосон алхах хүн бол миний эмээ гэдгийг зүн савингаараа мэдэрчээ. Зүн бэлэгт юуж харагдхаа боллоо.
хурдаа нэмэн нүдээ цавчлах тусам эмийн ойрцоорл. Зүн билэг авч очсон хүнсний бараа ойр зурын эм тариагаа асрамжийн газрын нерв өвгөнд хүлээлгэж өгөөд. Бид хоёр явлаа. Миний эмээ гэр оронтой харж хандах хүнтэй хүн. Би хүүн агаамаа гэснээ иргэний үнэмлэхээ ингэрийнхээ халааснаас гаргаж үзүүлөө. Тэр совиллийг толгоолж байгаа гих тавд өхөж яваа болов уу гэмээр насны налгар бор эмэгтэй. Ойлгож байна хүү минь. Мажиггүй бүгдийг ярьсан. Зээгээ байнга дурсч охноо хаа ямагтдгийн. Химээ хэлснээ хоолойн зангиран том том нулимс хацрыг нь даган бөмбөрөөд ирлээ. Энэ бол эмээ зээхүү хоёрын учрал түүнийг уйрааж ухаантай хүүгээр нь бахархсан нулимс байлаа. Хотын бараа харагдахад хөгшин тоолж буй тарина чанга хэлснээч анзаарсангүй. Жаахан хүүхэд шиг амаа өмөл зүрж ирээд залбирч байгаа харагдахад зүүн билэг зүрхэндээ ойловч нулимсаа ил гаргасангүй. Яаруулсан юм шиг ирхээ хурдан хурдан эргүүлж суусан мажиггүй. Цацар минь хитгэн хонгийн өмнө ирсэн л дээ. Эмэн хүүгээ ирэхээр харьяа гэд үлдсэн гэж хэлснээ хоолоон зангираад ирлээ. Эмээгээ ингэж хэлж байгаагийн цаад утхыг сайн ойлгож мэдэрсэн зүүн билэг. Ээждээ өгөх гээд нэг өрөө байр авсан. Эмээ, та одоо очингуудаа ээжэд шинэ байрны түлхүүрийг гардуулж өгөөрэй. Эхлээд хоёлаа ганд оръё. Дараа нь ээжтэй уулзъя гэснээ эмээрээгүй хараад инээмсэглэн өхөөрдөв. Өндөр гэгийн жанраас ихтэй мөргөн сэтгэлээ бүтэн дулаацуулсан мажиггүй тэнгэр багандах мэт ханхайх зээх үгээ сувдан алхаж явахтаа. Миний хүүгийн аав сайн хүн байдгийм шүү дээ. Эмээгийн хүү ааваараа овголчихвол дэлхийн аваргын цомыг дорн авчих юм биш үү гээд хүүгээ юу гих бол гэсэн шиг зогтусан зогслоо. Зүүн билэг эмээгийнхээ гарыг чанга атхан ингэрт нь нүрээ нааснаа толгой сэгсрэв. Нэр алдарт хүрэхт нь эмээгээрээ овголсон эцэггүй гэж шавдарлахгүй химээ үргэлж сэтгэл төвдөж явдгаа өнөөдөр мажиг хөгшин ил гаргаж байгаа нь энэ. Миний аав сайн хүн. Гэхдээ сайн аав байж чадсан гэж үү? Үгүй. Би эмээгийнхээ энэ навтгар шар хөгшний өвөрт өсч өвөр дээр нь дэвхэцэж үндээсэн. Миний аавг хизээч хаанч мажиг химээ бодсон зүн билэг. Таны магтаад байгаа тэр хүнийг хүүн сайн таньна. Бид хоёр байн холбоотой байдгийм шүү дээ. Нэрээ аав тантай уулзах юмсан гээд байсан гэснээ тэр дороо аавтайгаа уцаар ярьлаа. Хүүгээ эмээтэй нь хамт гэрийн гадаа ухтан авсан инх билэг. Миний хүүчин аавтайгаа улам адилхан болоод байгаа мó да гэснээ өсгийгөө өргөн байж зүн билгийг үнслээ. Хоёр тиш харан суужээ. Хідэн хуруугаа дугарган байж ядан байгаагаа илтгэх чандаг ам нээлээ. Чийл эхэлж энэ байрыг нэр дээрээ шилжүүлж авахын тулд асрамжинд өгөө гэсэн биз дээ. Сургуулийн захирал хүүхэн рүү гүгээд байхаар чинь чамайг байр хөрөнгөнд нь болж өгөх гээд байгаа болов уу гэж бодсондоо ийм юм хийсэн. Тэгээд чи гэрт очихоор тос тортог ханглаад байхын гэж яргалдаад ээжигээ холдуул гэсэн санаагаа ил хэл чадахгүйж элдв үг үйлдэлээрээ илэрхийлж байнга дарамтлагдав биз дээ. Хүүчин зэм үнэлдэ. Толгой цустан шүү гэдгийг би чамд зөндөө хэлсэн. Тэгэхэд чи миний хүү мөнгөний машин болчихлоо. Чи дуугүй бай гэд томроод байгаагүй л үү? Гидсрүүгээ хөлөөж ийлдсэн тэр хоёр инхүү хэрэлдээ цоож байтал хаалга тогшлоо. Чандах цазар хоёр зэрэг шахан босч аврал хайгаад ч байгаа юм шиг, аль эсвэл нэг нэгийгээ ад үзэх шиг харцаараа зодтолдож байснаа цацар хөлөө зөөж ядан хаалга руу очлоо. Хинбэ?
хэмээн тэрээр дуулдах төдий асуулаа. Зүн билэг байна. Хаалган голгож өгчгөөд угаалгын өрөөрөө орсон цацаар гарч ирэлгүй хагас цаг шахам болжээ. Хүүгийнхээ ээжийнхээ нүрийг харж чадахгүй байгааг нь ойлгосон зүн билэг. Та гарч вэ? Бидэнд гурвуулах наа ярих юм байна гэд хаалга онгойлголоо. Сүүл хавчин зүхтах гөлөгшөг чандаг ухсхийн гарлаа. Энэ бүгдийг сонсч мэдэж байсан цацар хизээ мүдгүй өклээ хүлээсэн өвчтэй хүн шиг бээцийн хөдөлж ядсаар ээжийнхээ өрөөнд орж ирлээ. Охноо хараад мажиг хөгшний уруул өмүүлсэн миний охин даанч дээ гээд ихэр татснаа. Алуу ээж нь үнси гээд гараа сарвайлаа. Зүн билэг нүд цавчилгүй ээжигээ харж эмээгээ түшиж сууснаа. Танд эмээ бид хоёр шин байрны түлхүүр өгөх гэсэн. Эмээгийн энэ байрны бүх бичиг баримтыг орхиод яваарай гэлээ. Шин байрны түлхүүр атгсан цацрын гар халууд үгэх шиг болсон ч харцаа шалнаас хөндөрүүлж чадсангүй. Тэрээр уучлаарай хэмээн хэлэх гэж хичээвч түүний уруулыг давж унсангүй. Гарыг нь атган суугаа атгар шар хөгшнийг сая таньж олж харж байгаа юм шиг цацар ухсхийн ээжигээ тэмэрч авснаа мэгшүүлэн ойллаа. 3-р хэсэг төгсөв. Төгсгөлийн 4-р хэсэг. Эмээгийнхээ шүтэн бор авдар тэргүүднийг шороо тосноос нь салгасан зүн билэг. Эмээ, хүн гавьяатын тэмдэг медаль хоёроо бурхныхаа өмнө тавьчих уу? Мажиг хөгшин зээ хүүгийнхээ зулааг удаан үнэрлэснэ. Тахил шүтээ минь ам ороод яасан сайхан юм бдэ гээд бүхтөр нуруугаа тэнийтэл сунаж мөрөглөө. Цацаар юу ч хэлж чадахгүй суусаар л байлаа. Хүүн эмээдээ шагнал зураг аврах болсныхоо дараа өгсөн ярилцлага сурвалжлагаа үзүүлээд завгүй. Симээрхэн босч бурхандаа мөрөгсөн цацаар хөлөө зөөж ядсаар хаалганд тулж ирлээ. Тэрээр эргэж харах гэснэ мөн л чадсангүй. Төрүүлсэн ээж төрсөн хүүрүүгээ ихцлэн харж чадхаа болтол өөрийгөө шийтгэж хүн чанараа гээснээ цацар ухааралгүй өнөөг хүрчээ. Сэтгэлийн их шанлан гин буруу хүнийг тэнцвэргүй болгодог гэлтээ. Шатаар уруудан бидчих цацар хашлагнаас нь тас зуурчээ. Түүний хажуугаар зөрөн дээш өгссөн хүн танилч юм шиг санагдахад цацар өөрийн ирэхгүй эргэж харлаа. Хүүгийн эцэг дотог шорч байлаа. Зогсоо зайгүй уцтаж дээрэнгүй дуугаар зантчих чандаг дээр очих гэж цацар яарсангүй. Байрнаасаа холдмооргүй санагдан өөрийн ирэхгүй хорогдоод гэрийнхээ цонх руу харан ойролцоох цэцэрлэгийн хашаанд зөндөө удаан суулаа. Ээжтэйгээ хөдлөлсөөр ангаахын их сургуулийн хаалгаар орход Түмэн эмчийн охин аав чинь энэ сургуулийн анхны төгсөгчдийн нэг шүү дээ. Аавынхаа мэрэгчлийг өвлөн эзэмших гэж байгаа чамд баяр хүргэе гээд дуламсран гих сайхан зантай өндөөр бор хүүхэн ухтан авч байсан юм даг. Хожим сонсвол дууя багш аавын шавнарын нэг байсан юм билээ. Манай сургуулийн оюутнуудын олонх нь охтууд. Цагаан халаад малгайгаараа ижилсчхээр хосгүй ховор хүн шувууч шиг ямар гоё харагддаг байсан гэж. Ээж хаяа ирэхээрээ намайг танихгүй. Миний бөндөлөө хаана байх шиг байна гээд хажууд зогсож байгаа хүүхдээс асуухт нь аминдаа их ичнэ. Бас л муу ээж ихээ толгоо дээр гарсан давлуун зангаараа. Таа ч одоо сохор юм шиг яагаад хүн амтнаас асууж хүн шараа олгоод байгаа юм бэ гэж уцаарлна. Тэгэхэд ээж минь ялгах аргагүй адилхан ийм олон хүүхдүүд дотроос охноо олж харахгүй мөнгөнлаа гээд хошуу царбаад гсэн. Ангийнхаа навчаатай хамт бассейнд орж дараа нь тайквондогийн дугууланд явдаг байлаа. Тэгж саваа гүтэж явахдаа чандахтай танилцсан.
Бэлдаржуулах урлагийн багшаа гээд охид бүсгүүчүүд хойлруулсан түүнийг эхэндээ нэг нүдээрээж хардаггүй байлаа. Тагнуулт шиг нэвч шууд ширцэн мангар амтан гээд тааралдахгүй кичээдэг байсан мөртлөө оюутнуудын дунд усан цэлэлтийн тэмцээн зохиох үеэр чандаг манай багийнхныг дасгалжуулсан. Энэ багшгээд байгаа балахаар юм чин чам руу яаж хараад байгаа юм бэ? Миний хайр эмч болох юм чин ийм дугуулн тэмцээнд орч хэрэггүй штэ. Ингэж инх бэлгийг хэлэхэд зөрүүд дураараа хүн чин яах вэ дээ? Чи дуугүй бай. Би өөрийгөө мэдэж байна гэдэг байлаа. Англи хэлний олимпиадад төрүүлсэн инх бэлгийг Америкт нэг жил суралцах эрхийн бичгээр шагнуулсан өдөр нь би чандах багшийн урилгаар бааранд халамцоохон сууж байсан да. Хайр сэтгэл гих халуун дулаан хан хэрмийг аль хэдийн сэт татаж өөрийг нь хуурч мэхэлснийг инх бэлэг огт мэдээгүй. Миний хайр хичээгээрээ, хичээлдээ сайн шамдаарай, ээждээ сайн тусалж байгаарай гэж ирээд их мундаг захаас сургамж үлдээгээд явангуут нь би чандгыг дагаж гүйсээр байгаад сургуулаа орхисон. Хевлид их хүүхдээ устгаа гэсэн чандгын хүсэлтийг ээж эсэргүүцсээр байгаад хүүтэй болсон. Жил шахам чандгатайч инх бэлэгтэйч холбоо барайгүй. Намайг жирэмсэн дараа нь төрсөн гэдгийг тун цөөхөн хүн мэдсэн дээ. Инх бэлэгт хэлэхгүй гэж хатуу шийдсэн. Төрсний дараахнаас чандаг дахин эргүүлж гүсээр байгаад би ч сэтгэлээ татаж чадалгүй явсаар хамт амьдрах болсон. Түүнд нүүр өгөхгүй дургүй байгааг нь мэдсэн чандаг ээжийг үзэхгүй. Чи надтай суух юм бол энэ орон гэрээ чөлөөл гин. Би гэж усан тэнэг амтан, тэнгэрээс од шүүрсэн юм шиг түүний үгэнд орж, ээжийгээ хүүгээ ад үзэж хайсны эцэст байрыг чандгын нэр дээр шилжүүлж авахын тулд ээжийгээ асрамжийн газар аваачиж өгсөн. Түүний үгэнд ороод хүүдээ эмээч нь үхсэн, одоо хідүүлээ суврах бүтээ гэж хэлсэн бол яана. Цацар өөрийн ирэхгүй бодлоосоо жихүүцэж өөрөөсөө айх шиг болсноо босч цонхруугаа харлаа. Тэрээр чандах бит хоёр ер нь юутай билээ химээн өөрөөсөө асуулаа. Үр хүүхэдчгүй өөрийн өөрсдийн гэж бүтээж бий болгосон юуч байхгүй. Зөвхөн ээжийг минь холдуулчаад хүүгээр минь бизнес хийх гэж байсан. Үүнээс өөр хариулт олдоогүй тул цацар гинт юмд хөөгцсөн юм шиг унган багын найзих руугаа шууд алхав. Эмээдээ үнсүүлж ааваараа нисконгоцны буудлаас үдүүлсэн зөм бэлэг Испаний нийслэл Мадрид хотноо болсон жудогийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс мөн л алтан медаль авчээ. Ингээд хүүн ТВ-ийн дараа нь дэлхийн аварга болов. Ээжиндээ очиж хүүгийнхээ амжилт ялалтын баярыг тэмдэглэмээр хуваалцмаар байвч цацар зүрхэлсэнгүй. Чандгаас нүүр буруулан зохтаж дайчсан бүсгүй Эйр Монголиагийн салбар дээр очиж Москва руу 3 хоногийн дараа нисэх тээз авлаа. Түүний дотор хуйлэрч бөгнрөөд байсан хар им алга болж сэтгэл нь хөнгөрөөд иржээ. Хүүрүүгээ уцаар ярьлаа. Баяр хүргье ээж нь. Өөрөөг хэлж чадсангүй. Уцаа аль хэдийн таслан гартаа атгсан мөртлөө. Ээжигээ уучлаарай. Ийм сайхан хүү эрийн цэнд хүргэж өгсөн эмээдээ баярлаа гэж дахин дахин хэлээрээ миний хүү. Химээн ганцаар ярьснаа сайн нэг юм анзаарч хүүрүүгээ дахин залглаа. Наран ихчээнд нь хор гаруй хонлоо. Өнгөрсөн амьдралаа бодож өөрөөсөө айж гутарлаа. Ээж нь Москвад амьдрахаар шийдсэн. Өвөөгийнх нь найз гочоог бай. Шууд хүрээдэр ажил байр бэлэн гэсэн. Химээн хүүдээ хилээд нулимсандаа хахаж цацан уйсаар байлаа. Хүүн ээждээ зөндөө үг хэлж зөндөө юм ярьлаа.
ээж нь бахардаад хариу хэлж чадахгүй байсан ч гэлээ хүүгийнх нь хэлсэн ярьсан бүхэн чихэнд нь бичигдсэн мэт үлджээ. Нилээд хугацааны дараа цацар тайвширч, яг энэ мөчөөс эхлээд өчигдрийг биш маргааш ахаарч амьдрана химээн өөртөө хэллээ. Нисэх буудал дээр найзтайгаа хамт ирсэн цацар нэг л юмд хорогдоод байх шиг. Юр бүсийн сонин гэгэлзээд сэтгэлэн тогтож өгөхгүй байлаа. Хүүрүүгээ мессеж үчи гэж бодон уцаа гаргахтаа л нэг хүн мөрөн дээр нь гараа зөөлн тавилаа. Эргээд хартал хүүн инээгээд зогсож байлаа. Зүн бэлгийн хажууд ээж нь бас хүүгийнх нь эцэг. Ээж нь гоёл дүмсдэг үйдэн хуар дээлэн дээрээ 5 жилийн гавшгаачаас алтан гадас хүртлэх одон медалаа зүүчгэж. Инх бэлэг үйл ялэг инээмсэглэх нь хайртай шүү. Хоёулаа сайхан амьдрана. Хідэн хүүхэдтэй болох уу? Гээд гарыг натхан зогсож байсан тэртээ 22 жилийн өмнөх үеихтэйгээ адилхан харагдав. Бодит амьдралтай түлхүү ойр өнөөгийн нийгмийн байдлыг харуулсан сайхан зохиол бичдэг жаргал зохиолчтой уншигчдийнхаа өмнөөс талархсанаа илэрхийлээ. Мөн энэ зохиолыг унших эрхийг олгосон зохиолчтой сонсогчдийнхаа өмнөөс дахин дахин талархсанаа илэрхийлээ. Тон удахгүй Исамина зохиолчийн маань төвөр өгүүлгүүдээр нэгтгэн имэгтгэл болгосон зохиолууд маань орох болно. Та бүхэн минь тухлан сонсоорой. Дараа дараагийнхаа зохиолоор дахин уулзлаа. Түр баяртай.